Улс төрсний болон Монгол Бахархлын өдөр зориулсан Монгол туурхтан тоглолт 2022 оны 11-р сарын 27-ны нэм гарагт 17 цагаас UB Palace-д ганцхан удаа. Тоглолтонд хамаг Монгол төслийн санаачлагч, Монгол Улсын гавьяачүүжигчин Дүүчин Жавхлан, Монгол Улсын гавьяачүүжигчин Дүүчин Баясгалан, Монгол Улсын гавьяачүүжигчин Лослин Болдбаатар, соёлын тэргүүний ажилтан Дүүчин Бэмбжав, Дүүчин Утхан Жаргал, Инх Наран, Бурят Улсын гавьяачүүжигчин Мэдэгмаа Доржиев, Чингис Раднаев, Боб Дуэт Дүүчид, Зөрхтөө, Нонна, Боб Дива, Дулма Сурепова, Нюанс Хамтлаг, Өсөгтөн Хамтлаг, Дэлхий Хамтлаг, Жолон Хамтлаг, Их Хүрээ Хамтлаг, Хан Хинти Чуулга, Дорнод Хөгжимд Драмын Театр, Төрийн Сойрхолд Баян Монгол Чуулга, Монгол Улсын Филармони, Симфон Найрлогчм бүрэн бүрэлдэхүүнээрээ оролцсон. Тасалбыг Тикетсиг мэн, Юби Баласын билетийн касаар, мөн Бүүхэ Илч 77-77-2002 үнгүй хүргэн. Үзэгч та Дидиш Лайв 900, Юни Лайв 88 төлбөр цугаар шууд хүлээн авч үзэх боломжтой. Монгол туурхтны аялгууг сайхан дуунууд, хөгжим, бүжгийн шилдэг бүтээлүүд нэгэн тайзнаан чуулгах Монгол туурхтан тоглолт.